Наад сурвалжлага үзэгч танд өнгөлөг гэгээлэг мэдээллийг хүргэдэг байгаа. За, бид Америкийн Нэгдсэн Улсын Чикаго хотод уран зургийн үзэсгэлэнгээ гаргасан Энхсайхан гэдэг сайхан бүсгүйн талаар мэдээлэл хүргэж байсан. За, тэгвэл Энхсайханы маань уран зургийн үзэсгэлэн Чикагод амжилттай болсон. За, тэнд байгаа залуучууд маань бас анхмаагаар дамжуулаад, за, уран зургийн үзэсгэлэнгийн гайхалтай бичлэгийг, за, мөн бас зургийн одоо борлуулалтын орлогын дээжээс Энхсайханд явуулсныг гардуулж өгөх гээд бид нар энэ удаагийнхаа сурвалжлагыг бэлтгэж байна. Сайн байна уу? Сайн юу? За, сайн байцгаана уу? Эрхэм хүндэт үзэгчид ээ, энэ сайхан өдрийн мэнд хүргэе. За, манай Энхсайханы маань уран бүтээлүүд бол Америкт аягүй амжилттай болсон гэдгийг Энхсайхан даа хэлсэн байгаа, тийм ээ. За, тэгээ бичлэгийг бас үзэгчдэд хүргэнэ. За, Чикагод байгаа монголчууд маань хамтдаа нийлээд Энхсайханд маань зургийг нь борлуулж өгөх үзэсгэлэнгээ зохион байгуулаад, мөн дээрэс нь Facebook-оор бас сэтгэлийн сайхан мэндчилгээнүүд хүргэж байгаа. Тэгээ тэрний нэг нь бол одоо Америкт бол ерөнхий зохион байгуулагчаар ажилласан Учрал клубын Тэмүүлэнгийн маань одоо бас нэг мэндчилгээг хүргэмээр байна. Тэгээд өнөөдөр борлуулагдсан зургийн төлбөрөөс гадна бас. За, ингээд Энхзаяадаа болон Энхзаяагийнхаа гэр бүлд шинэ оны шинэ баярын мэндийг, шинэ жилийн баярын мэндийг хүргье. Тэгээд ирэх ондоо элбэг дэлбэг байж, мөн юу санасан есөн хүсэл нь биелээд уран бүтээлийн их ол зомогтой байхыг хүсэн ерөөе. Ингээд Учрал арт клубын Тэмүүлэн байлаа. Тэгээд та бүхэн маань бас <clears throat> илүү сайн, илүү цаашдаа ч гэсэн гэрэл гэгээгээ бусдад түгээж өндөрөөс өндөр амжилтаар үргэлжин гийж явахын ерөөлийг бас энэ дашрамд дэвшүүлье. За, баярлалаа. Бүгдээрээ 2020 онд амжилтаар дүүрэн угтацгаагаарай. За, баярлалаа. За, Америкийн Нэгдсэн Улсаас одоо үзэсгэлэн гаргасан залуучуудын төлөөлөл мэндчилгээ. Миний үлдэн дивдэм навд мүдэн баярлалаа. Чикагод байгаа бас нийт монголчууддаа бүгдээрэнд нь маш их баярлалаа. Өнөөдөр энэ сайхан гэр бүлийн бас шинэ жилийн баяртай давхцуулаад манай гар зургийн Энхсайханы маань гар зургийг бас бүгдээрэнд нь олон хүнд таниулаад хүргэж өгсөн Чикаго дахь монголчууддаа, за, тэгээд ерөнхий зохион байгуулсан Тэмүүлэн болоод Учрал арт клубын хамт олондоо бүгдээрэнд нь маш их баярлалаа. Бүгдээрээ шинэ оны мэнд хүргэе. Сайхандаа бэлгээ гардуулъя. Америкт бас зарагдаагүй одоо 10 зураг үлдсэн байгаа. Тэрийг бас Тэмүүлэн маань Америкта нөх хоолны газруудаар үйлчилгээний байгууллагууд, монгол хүмүүс үйл ажиллагаа явуулдаг үйлчилгээний байгууллагуудын ханан дээр нь ингээд тогтоогоод дээрэс нь уран зургийнх нь үнийг нь тавиад тэгээд ерөнхийдөө борлуулж өгнө. Цаашдаа ингээд Америкт амьдарч байгаа монголчууд үйл ажиллагаа явуулдаг монголчуудын маань бас объектууд дээр байрлуулахаар болсон байгаа. Тэгээд одоогийн байдлаар зарагдсан зургийн үнийн дүнг өнөөдөр Энхсайхандаа бас гардуулаад өгөөрэй гэж төлөөлөгчөөр явуулсан байгаа. За, ингээд төлөөлөгчийн зүгээс уран зурагч нь амжилттай борлуулагдсан гээд үнийн дүнг нь бас баярлалаа. Үнэхээр мундаг байсан. За, баярлалаа. За, тэгээд нэвтрүүлгийн зүгээс бас бяцхан гарын бэлгийг шинэ жил болж байгаа болохоор Энхсайхандаа нэвтрүүлгийн албаны зүгээс бас шинэ жилийн мэнд хүргээд бэлэг өгч байна. За, Энхсайханд одоо үзэгчдэдээ шинэ жилийн мэндчилгээ дэвшүүлнэ. Намайг мөх өдөрт танд шинэ оны мэндийг хүргэе. Энэ шинэ онд юу сайн сайн хүс юу баярлалаа. За, баярлалаа. Энхсайхандаа бас цаашдаа уран зургаа илүү гайхалтай болгоод өөрийгөө хөгжүүлээд уран бүтээлийн өндөр амжилт хүсээд олон хүнд олон илүү сайхан олон айл гэрийн үзэмжийг чимсэн гоё уран бүтээлүүд гаргаарай гэж хүсэж байна. Бүх хүмүүст шинэ оны мэнд хүргэе, эрүүл энхийг хүсье гэж Энхсайхан маань дамжууллаа. Тэгэхээр Энхсайхны зураг бүрээс гэрэл гэгээ, өөдөө тэмүүлэл, хүсэл эрмэлзэл харагддгийг та бүхэн өмнөх нэвтрүүлгүүдээс харсан байх. Тэгээд шинэ ондоо бүгдээрээ эрүүл энх байгаарай, хүчтэй байгаарай залуусаа. Тод Ньюсийн тод сурвалжлагатай хамт байсанд баярлалаа. Хоёр хүүхэдтэй болоорой гээд охинтой хүүтэй болоорой. Гоё юм бэ тий. Тэгээ ийм бэлэг өнөр өтгөн гэр бүл болоорой гээд тэр дээр аваачаад тавьчих уу? Харин ч хөөрхөн тий. Хоёр маамаатай болоор чамд бүр аймар их ажил үүрэг даалгавар өгч. 15 Өө за мундаг аварга болоод бөөн гоё медаль аваад ирэх байх аа, цомоо аваад. Гоё юм аа. Бие сайн болоорой, тайван байгаарай. Тэр гаруул ярьж байгаарай бид нар. Чи тайван байх юм бол хүүхэд уйлмахай биш төрдөг байхгүй. Ээж нь хямраад байвал хүүхэд нь уйлмахай төрчихдөг байхгүй..